Монгол төмний сар шинийн баяр удахгүй болох гэж байгаатай холбогдуулан аймгийн төвд Улаанбаатар Экспо сар шинийн 30-40% хямдралтай өргөтгсөн худалдаа дэлгэрэцхийн зааланд 2017 оны 1 сарын 18-наас 21-ний дуустал үргэлжилж байна. Энэхүү үцгэлэн худалдаанд Porsche Итали гутал мөнгөн нийтлэл гойлог бэлхүүс галбиржуулагч орх хүмжийн цагаан хэрэгсэл солонгос гоо сайхны бүтээгдэхүүн ноолурам малгай оролт цаамц богино күүртэг арьсан цүнх загварын дээлгээд олон төрлийн бүтээгдэхүүн дэлгэрсэн байна. Тэр дундаа эмэгтэйчүүдийн гоёл чимэл болсон мөнгөн аймаг урт богино шүртэй совттай зүйлтэй дан аймаг хостлууд маш хямдар худалдаалагдаж байна. Охид бүсгүйчүүдийн хэрэглээ болсон солонгос морьтой доос уруулын модог шингэн пудр цаг зүйл мөн эрэгтэй эмэгтэй урт богино бүртгнүүд 35-100 мянган арьсан өмсгөд хөл дэвтэй хэм өнг загварын хувьд өргөн сонголттай Porsche Итали гутлануудад 100-250 мянган дулаахан монгол цэвэр Ямааны насар хийсэн өхөрдөм хөрхөн октоудын загварын ноолурам плат ноолурам малгай оролт макнууд 30-55 мянган охид бүсгүйчүүдийн өмсөх дуртай урт богино загварын дээлнүүд 65-100 мянган төгрөг гойлог сайхан бэлхүүстэй болохыг хүрч байгаа охид бүсгүйчүүдтэй гойлог бэлхүүс галбиржуулагч бяцхан хаан гүнжүүдтэй бэлли цамц өмдгээд чанартай бараа бүтээгдэхүүнээ та бүхэнд хямдралтай үнээр аваад зогсохгүй Улаанбаатар явж цаг заваа өргөхгүйгээр дэлгэр цахийн зарнаас шилээд сунгадаарай. Хонгор нутгийн төмний сэтгэлд нийцгэр бараа бүтээгдэхүүн төрөл төрлөөр ирсэн тул цагаан сарын гоёдоо бидэж амжаагүй бол та бүхэн бүгдийг нэг доороос Улаанбаатар цагаан сар экспо 2017-оос худалдан аваарай. Ердөө 3 хоног болох тул та бүхэн яраарай. Харилцах утасны дугаар 99 73 64 58 80 82 тик 2 88.